Сонсогч та бүхэндээ өрөө мэндийг дахин хүргэе. Дэлхийн Монголчуудын хэмжээл радио 88.3-аас 7-ны давгаас басан гарагийн 20 цагаас хүргэж байгаа хоолболтол хов зогоо оройтой шашуу нэвтрүүлгийн 2025 оны 4 сарын 23-ны 5 гаруйны дугаар шударгад бэлэн болоод байна. Студид хөтлөгч Ханцаа Амийн хариулагчаар ундрах нар ажиллаж байна. За нэвтрүүлгийн хамтраалагчаар таныг сонсож байна. Интермед имлэг мөн бүтээлч оюуныг нийгмийн дэвшилт хүмүүнлэгийн ухааны их сургууль хамтран ажиллаж байна. Бэлзухаратаа үчи мэндийг хүргэе. За бүгд нь үчи мэндээ манайхаа хов бацахтай бэлэн бидтэй. Билээ. Та билүү? Билээ. За. За өнөөдөр 5 гараг учраас ам их шигтлээ танилцуулна. Би ямар алтартын хаж байгаа төвч дурдчихъя. За хайрын загтал тэр жилийн 100 гэ. За Ибион жүжигч Инхатай хамтран доосноор мэдэх баха. Гэх мэт шлуурын бүтээлд дүр бүтээсэн жүжигчин Сүэгийн тухай танилцуулахаар бэлдсэн байна. Тэгээ би сонсогчдынхаа санал хүсэлтийг аваад ер нь ямар жүжигчд ярмаар байна гэсэн чинь Сүэ гэдэг энэ жүжигчнийг яриад өгчөөж хэдэд дүн сүсэлт хэлгээсэн байлаа. Тийм байна. Зөндөө болоод харж байсан жүжигч. Тийм нэлээ олон уран бүтээл тоглож ирсэн. Тэгээ танилцуулаагүй өнгөрсөн байлээ. Тэгээд өнөөдөр энэ жүжигчний тухай танилцуулна. За тэгвэл би бас танилцуулга өнгөрсөн маш алдартай хүнийг одоо танилцуулах гэж байна. Зөөнөө товчхон хов живээс нь л хүрэгцэн болохоос биш яг дэлгэрэнгүй хүргээгүй юм бэлээ. За попын хатан хаан гэгддэг дуучин Мадонног өнөөдөр танилцуулнаа. За их сонирхолтой мэдээлэлтэй хүн байлээ шүү. Оо аргагүй. Энэ ч одоо юу вэ? Урлагт бол их л удаан байгаа штэ тийм. Тийм штэ. За тэгээд эхнээс нь хүргэе тийм ээ. Мадонна Луиза Чиккони гэдэг нэртэй юм бэлээ. Жинхэнэ нэр нь 58 оны 8 дугаар сарын 16-нд төрсөн. Одоо 67 настай. Ерөөсө 67-тай гэж хэлэгдэхээргүй буюу одоо баг хөлдөн чирэгдэж өгөхээр л болчлоо шүү нэрийг. Стил имиж өөрөө их залуулагч тийм. Чимээр чим шиг тийм бүсгүй байна. За тэгээд Америкийн дуучин, жүжигчин, шоу урлагийн томоохон төлөөлөгч гэж явдаг. За Мичиган хотын Bay City төрж өссөн. 1977 оноос хойшлохоор Нью-Йорк хотод сууршаад шилжээд их урлагийн гараагаа анх бүжгийн төрлөөр эхлүүлж исэн буюу бүжигчнэр хэлж исэн юм билээ. За дараа нь болохоор рок хамтлагт одоо хөгжмийн хамтлагт ороод 1983 онд болохоор анхны цомог нөр хэвлэгдэж гарч ирсэн. За ээлж дараалан гаргасан бүхий л цомгууд нь дууны бичил, хөгжмийн хэмнэл зэрэгээрээ тухайн үед бүр бусад хамтлаг дуучдаас гэдэг юм нэлээ онцгорч ирсэн. Тийм учраас нэрд гараад бэлэн басан уран бүтээлч болоо. Тэгээд бэлэн басан бүтээлүүдээ клип хийдэг байсан. Тэгээд клипээ айгүй өрмөц хийдэг байсан учраас олон хүний анхаарлын төвд орж чадсан юм байлээ. За тэгээд энийг клип бичлснээр одоо илүү их алдартай болсон гэж хэлж болно. За 79 онд болохоор кинон тогсон дэлгэцийн бүтээлийн анх одоо кинон тогсон гараагаа эхлүүлж гисэн жүжигчнэр тэгээ хожимо болохоор алтан бөмбөрсгийн хөгжимт нийтмийн бүтээлийн шилдэг эмэгтэй жүжигчний шагналыг Эвита буюу 1996 оны кинонд бүтээсэн дүрээрээ хүртэжсэн юм билээ шүү дээ. Бүр алтан бөмбөрцөг авч ирсэн юм байна. Юурээс ирэх мдэггүй. За ингээд дэлхийд даяар цомгоо 300 сая хувиар борлуулснараа Гиннесийн дээд амжилтын номонд бичигдчихсэн байт юм байна. Одоо юу ярих вэ энэ үнтэй шүү дээ. Ойлгомжтой. Домог шүү дээ. Домог. За гээ хувийн амьдралаас нь аав ээж нь дурдвал тийм ээ. Аав нь болохоор Сильво Энтони Чикино гэдэг хүн байсан. За инженер, зохион бүтээгч, тэтгэвртэй гарсан тэгж хагаад мэрэгжлийн төвшөнд дарсны үйлдвэрлэл эрхэлдэг юм хүн байсан юм байна. Харин ээж нь болохоор Мадонна Луиз Чикино гэдэг. За тэгээд рентген зураг авдаг газрын юм техникийн ажилтан хийдэг байсан юм байна. За эмээ нь болохоор Элси Мэ Портан гэж байгаа 100 насасан гэж шүү. Тэгэхээр ер нь өндөр насалт юм байна. Тийм байна тий. Одоо баг эд үе дээр явж байгаа юм шүү. Мадонна маань тий. Тэгээ одоо эд хийж бүтээл тийм байна. Ер нь 100 хүрээд одоо бурхан болсон юм байлээ. За хойд ээж нь буюу аав нь ээжээс нь салсан. Тэгээд энээс болохоор 66 онд аавтаа гэрлээд ер нь хүүхдүүдэд өсөхөд анхааруулж исэн гэрийн сайдгтай байсан. За ах дүү нараас нь дурдвал ах Мартин байна, ах Энтони байна. Тэгээ ах Энтониг нь судлаад үзсэн чинь ер нь сайн дураараа нөгөө тэнэмэл гэж ярьдаг штэ тий. Гадуур тэгээл өөрөөгөө болгоод явж идэг. Тийм хүн болохоор шийдсэн юм лээ. Гэр бүлийнх нь араас нь хөвчлөж ерөөсөө дийлэхгүй гинэ. За эмэгтэй дүү Паула байна. За эрэгтэй дүү Кристофер байна. Кристоферийн хувьд болохоор маш их л ам дагуулсан Мадоннагийн намтрыг бичсэн. Тэгээд дүү нь одоо намтрыг бичсэн. Тэгээд тэр намтраасаа болоод ер нь амьдрал нь салд сарних тэр хүртэл тулсан. Яа тэгэхээр нөө ихчийнхээ хувийн л баг бүх юм бичсэн юм байлээ. Хичээсээ зөвшөөрөл аваагүй бичсэн байх та. Одоо бичсэн авсан байлгүй дээ. Хэрвээ зөвшөөрөгдөг байсан бол чинь тарагдаад явахгүй л байхгүй. Тэгэж бодсон. За эмэгтэй дөө Милена гэж байгаа. Бас Дженнифер гэж дүүтэй. Энэ болохоор эцэг нөхтэй юм бэлээ. Эрэгтэй дөө Марин болохоор эцэг нөхтэй гэсэн. За Мадонна COVID-19-ийн цар тахлын үед болохоор яг энэ эсрэг одоо хандив үг ханд нэг тэгээд 2020 онд болохоор 1 сая $1 хандивсан байдаг. Ер нь бол хандив аяг их хөөгдөг. За тэгээд зөвхөн попи хатаа ам бол биш ээ. 6 хүүхдээ ээж. За гэр бүл тэгээд бүлэн төрөлд үрчлэгээ хосолсон. Ер нь бол соёлын хувьд олон үндэснийг хамарсан маш өвөрмөц бүтцтэй гэдгээр дэлхийн нийтийн анхаарлын төвд одоо ч гэсэн ингэ ордог юм байна. За 6 хүүхэд нь ямар учиртай гэсэн чинь Лурдес Леон гэж байгаа 1996 оны 10 сард төрсэн юм билээ. Карлос Леоноос төрсэн. Карлос Леон болохоор Мадоннагийн хувийн тасгалжуулагч нь байсан. Яг юу нь бол биш болчихж байгаа. Нөхөр нь бол биш.
одоо уулздаг байсан залуу юм шиг байна. За тэгээд одоо энэ хүүний үе жан хүүхдний үе жан гэсэн чинь загвар өмсөж бүжигчин юм бэлээ. Тэгээд уран бүтээлч Лола гэдэг нэрээр загварын ертөнцид бол аль хэдийн амжилттай ингээд танигдцсан явж байгаа. Уламжлалт pop замналаас ингээд ээжийнхээ энэ төр замналаар бол ороогүй өөрийн гэсэн загварлаг уран сэтгэлгээ одоо амьдралын юм аягаар амьдарч байгаа юм байна. За дараагийнх нь хүүхэд нь болохоор Rocco Ricci гэж хүүхдээ. Энэ болохоор Guy Ritchie-гээс төрсэн. Одоо нэг хоёр дахь хүүхдээ нөхрөөс нь төрсэн юм хүү байгаа. Тэгээ 2000 онд төрсэн юм билээ. Одоо болохоор урлаг судлаач, зураач юм байна. Бага наснда Мадано болон Guy Ritchie нарын хасрамжийн нөгөө маргаанд нэг хэсэг айгүйг орж ирсэн. Энэ орчин салж нийлэх гэл хүүхдийн маргаанд нэлээд орж ирсэн. Тэг хэсэг хугацаанд бол Англид амьдарч ирсэн. Одоо бол уран зургийн чиглэлээр маш идэвхтэй ажилладаг гэж шүү. За Дэвид Банда гэж байгаа. Малийн улсаас үрчилсэн хөл бөмбөг дуртай. Одоо энэ хүүгээ айгүйх ярьдаг юм да. Хөл бөмбөгийн од болох нь гэл тийм ээ 2005 онд төрсөн хүүхдээ лээ. Португал болон Англид хичээлж байсан. Маш завхарлаг хувцастай стилээрээ олонд ингэж анхаарлын төвд ордог юм билээ. За Мерси Джеймсийн хувьд болохоор бас Малийн улсаас үрчилж авсан. Өндөр боловсралтай. Дээрээс нь хүмүүс юу гэж магтдаг гэсэн чинь маш тайван, даруухан ийм ухаалаг охин гэж магтдаг юм байна. За тэгээд 2017 онд Маливад охиныхоо нэрэмжид Mercy James Children's Hospital гэдэг эмнэлгийн хүртэл байгуулсан байгаа юм билээ. Тэгэхээр одоо бас өөрийн гэсэн эмнэлэгтэй нэрийн эмнэлэгтэй болсон юм охин байна. За Stella Esther гэж байгаа. Энэ хоёр болохоор 2012 онд төрсөн. За тэгээд Малийн улсаас бас зэрэг хүрчилж авсан ихэр охтууд байгаа. За хамгийн бага охтууд ингэж хэлж болно. За дуучин, бүжигчин ээжтэйгээ ер нь бол тоглолтын дээр тайзан дээр нэлээд хэд удаа хамт гарч ирсэн буюу TikTok болон Instagram хөгжилтэй контент хийдэг юм байт юм байна. За тэгээ Мадоныгийн хувьд бол хүүхдүүдэд хатуу хүмүүжил, сахилга бат, ухаалаг хэрэглээний хязгаар тавьдаг гэдгээр маш алдартай. Гинэ одоо оддуудын дунд. Ягаад тэгэхээр ухаалаг гар утас одоо хэрэглэх нас энэ болохоор насны хязгаар заавал тавьдаг гинэ. За тэд нас үржиж чи ухаалаг гар утас хэрэглэнэ гэдэг ч юм уу. За тэгээд өөрийн хувийн нэр хүндийн сүудэрт биш би даасан замаар явахыг шаарддаг буюу чи миний одоо сүудэрт ор ингэж далдар хүнжтэй болохгүй өөрийнхөө карьерийг хөө гэж бүр анханаас нь тэгдэг юм байна. За тэгээд дээрэс нь бүжиг, спорт, урлаг, гадаад хэл гэсэн зэрэг чиглэлээр бүгдийг нь сургадаг гэж хүүхдүүдтэй. Нэг нь орхитуулахгүйгээр тэгээд эндээсээ нэг хүүхдүүд нь өөрсдийнхөө чиглэлийг олоод ингэ гараа авчдаг юм байна л да. За ингээ 2003 онд анх хэвлэгдсэн Англи сарна гэдэг номоо хэвлүүлснээс хойш хүүхдийн 20 гаруй ном бичсэн юм биш үү? Бүр маш олон хүүхдийн ном бичих болж юм байна тийм байна. За тэгээд өвдөг ташаанда хүнд гэмтэл авснаасаа болоод тоглолтоо бас цуцалж байсан тохиолдол байдаг. Тэгээд IQ 100 дэш 40 гэсэн үзүүлэлттэй буюу IQ өндөртэй. За тэгээд бага насныхны хар бараанд дурсамж нь юу гэдэм бэ гэдгсэн чинь бэлгийн хүчирхээлэлд өртөжсэн гэдгийг бас хэлжсэн юм билээ. Яасан гэдгсэн чинь бага наснда Нью-Йорк хотод амьдардаг байсан байгаа. Тэгээд яг амьдардаг баг үед нь байшингийнхаа яг үүдэндээ гэрийнхэн гадал гэсэн үг л дээ. Утгатай этгээд бэлгийн хүчирхээлд өртсөн юм биш. Утга ингээд тулгаж жагаад тухайн үед бол өөрөө 19 настай байсан. Тэгээд цагдаагийн газар руу очихыг хүссэн боловч нөгөө нотлох баримт болон эрүүл мэндийг үзлэх хэлэх журам түүнд маш их готомшигтай санагдаад байсан гинэ. Яг батал чи яг үнэхээр бэлгийн хүчрэлд өртсөн юм уу те яасан энэ тэрийг батал гэсэн болохоор айгу муухай санагдаад очиагүй гэсэн. Тэгээд юу болсныг чимээг өхөн дотроо нуухыг хүссэн гэж нэг ярьцгаандаа бас дурдсан байт юм билээ. Энэ нэлээд сүүлд бас задарсан мэдээлэл шүү. За ингээ 2015 онд энэ тухайга Харбор худалдааны төвийн залуу үеийн зориулсан үйл ажиллагаан дээр л 15 онд л ханыг хэлжсэн юм билээ. Би ингээд 19 настай байхдаа бэлгийн хүчирхээлд өртөжсэн гэдгийг хэлжсэн байна. За хамтрaalчаа танилцуулаад урагшлуулъя. Таныг сонсож байна интернет имлэг. Интернет имлэг хавдраар өвцөх хүнд зориулж мэдээлэл зөвлөгөө өгөх, сонирхсан асуултанд хариулах 5 удаагийн үн төлбөргүй нээлттэй өдрөлгийг зохион байгуулж байгаа юм биш үү? Тэгэхээр хавдраар уншлагдсан хүмүүс хаана хандах, дараагийн шинжлэх уншлагын юу байх, төлбөр мөнгө хэд болох, ямар хоол идэж, ямар дэглэм барих гэх мэтчлэн маш олон асуудал тухайн гэр бүлд бас гарч ирдэг тийм. Тэгвэл одоо дээрх асуултуудад хариулах нээлттэй өдрөлөг интернет имлэг дээр болох гэж байгаа юм байна. За энэ өдрөлөг 2-7 хоногт нэг удаа үн төлбөргүйгээр нийт 5 удаа интернет имлэг дээр зохион байгуулагдах юм байна. За хамгийн ихний нь 3 сарын 28-нд болцсон. За мөн 4 сарын 11-нд болцсон байна. За одоо 4 сарын 25-нд буюу өдрөлөг 3 нь болох гэж байгаа. Хөх умаа хүзүү өндгөвчний хор тавдрын онцлогоо эмчилгээ хяналт гэдэг одоо урайтахаар баасан гарагт 15 цагаас эхлэх юм байна. Дөрөвт өдрөл нь болохоор уушиг голтын хор тавдрын онцлогоо эмчилгээ хяналт 25-ны 5 сарын 9-ний баасан гарагт 15 цагт болох юм байна. За өдрөлөг 5 нь болохоор бусад төрлийн хор тавдрын онцлогоо эмчилгээ хяналт гэхэд 2025-ны 5 сарын 23-ны баасан гарагт мөн 15 цагт болох юм байна. Тэгэхээр одоо хавдрын онцлогоо эмчилгээ хяналтын тухай мэдээллийг үнгүү солилцох боломжтой л гэсэн үг. Тэр нөгөө дараагийн эмчилгээтэй дээрээс нь тэр гэр бүлийнхэн хүртэлтэй бас одоо асарч хамгаалж байгаа хүмүүсийн хувьд ч гэсэн ямар хоол унд бэлэг яах ёстой сэтгэл зүгээд маш олон асуултууд гарч ирдэг. Тэгэхээр энэ дээрээс очиод бас мэдээлэл авч болох юм байна. Яг үнэн сонирхож байгаа бүх хүмүүст бол нээлттэй байгаа тийм ээ. За хаяг байршлуу таавал дүргийн 19 дэх хороо Чингисийн өргөн чөлөө интернет имлэг 4 давхар
байрлаж байгаа хнэ. Холбот хуудасны дугаар 77-ийг 1111 77-ийг 1111 гэсэн дугаарлал бодвол авч асууж болох нь. Social хаяг нь Intermed цэг имэн Intermed Hospital Mongolia гэдэг ахаар гараад ирэх нэ. Баярлалаа хамтран ажилласан таныг сонсож байна. Intermed эмнэлэг хамтран ажиллалаа. Баярлалаа. За ургажлуулан попын хатан хаан болох Маданогийн мэдээллийг хүргэе тийм ээ. За тэгвэл 6 хүүхэдтэй юм байна. Тэгвэл хин хинтэй гэрэлжсэн би Альпийн ёсоор гэсэн чинь яг Альпийн ёсоор бол 2 удаа хүнтэй сууж байсан. Хамгийн ихнийх нөхөр нь бол Шон Пенэсэн жүжигчин. За 1985-аас 89 оны хооронд бол одоо энэ хоёр гэр бүл болж байсан. Тэгээд нөгөө клип хийж байгаа танилцсан юм лээ 85 онд клипний зураг авалтын үеэр. Тэг гэрлэлт нь болохоор маш хүчтэй. Тэгээ харилцаа ууртай буюу ер нь гэр бүлийн хүчирхийлэл маш байсан. Шон Пенний хувьд бол Мадана нилээд удаа гар хурж исэн, зодж исэн гэдэг нь бол нуудгүй мөлий. Тэгээд байнгын харддаг байсан учраас маш их харддаг байсан гэж ярьж байсан. Тэгээд Мадана нэг удаа түүний гэр бүлийн хүчирхийлэлд буруутгаж исэн ч гэсэндээ хэрэгээс үлд ингээ буцаагаад татсан юм тохиолдол байдаг. За тэгвэл хоёр дахь нөхөр нь хий юм гэхээр Гай Ричи гэж хүн байгаа. За хамгийн адармата гэрлэлтэн гэж хэлж болно хоёр дахь нөхөр нь. 2000-аас 2008 оны хооронд бол 8 жил хамт байсан. Гэсэн үг Гай Ричигээд болохоор Британий найруулагч байсан. Тэгээ хамтдаа нэг хүүтэй болсон 2000 онд төрсэн тийм ээ. Ингээд 2000 онд төрсөн хүүтээс гадна Маливаас хүрчилж авсан хүн одоо бас Дэвид Банда нэмэгдэж байгаа. За тэдний гэрлэлтийн яг сүүл үеэрэг болохоор маш их зөрчилдөөн нь ихэлсэн. Тэгээд бүр аргаа бараад ч гэх юм уу 2008 оныг Альпиасаар хоёр тишгээ салсан ба. За тэгээд салалтын дараа болохоор Мадана Гай Ричиг уран бүтээл сэтгэлгээнд дарагдсан гэж хэлжсэн гэхээр одоо хэрэгэдээ үзэл бодлын зөрчилдөө эсвэл болсон юм болоо да гэж бодсон. За энэ хоёрын одоо салхаас өмнө ямар мэдээлэлүүд гарч ирсэн гэхээр тухайн үед болохоор 2008 онд яг салах тухай мэдээлэл нь ингээд бүх шар хэвлэлүүдээр тарж гисэн л дээ. Зарим нэг хэвлэлд бичгснээр болохоор тэд хил ам таталж जैन те хэрүүл хэлгүүгээр ерөөсөө нам жимхэн хоорондоо тохиролцоо салах гэдэг юм болоо да гэж яригдчихсэн. За тэгтэл тэр дэлхийг тойрон яг тухайн үед болохоор Мадана дэлхийг тойрох юм аялан тоглолт хийх гээд маш завгүй байсан. Юм тэр хэрүүл маргаа хийх тийм ээ. А тэгээд дээрэс нь болохоор нөхөр нь болохоор тухайн үед бас киноны зураг авалттай байсан учраас хоёр талтай их завгүй яваад исэн юм билээ л дээ. Харин нэрээ хэлхээс татсан тэдний нөгөө ойрын их сурвалж гэж ярьдаг штэ. Нэг найз нь болохоор тэд эхнэр нөхөр шиг биш болцсон. Юу нэг тийм ихч дүүс шиг л хамт байдаг болсон. Яг тэр энэ хоёр 10 гаруй насны зүрхтэй. Одоо нэг ихч байсан. Тэгэд амьдрдаг болсон. Үе хоорондоо нэлээд ширүү муудалцдаг гэж бол хүмүүс ярьдгийг. Үндэ бол тэд бие биенээс аль хэдийн хүндэрөөд ингээд салцгаацсан. Тиймээс ч юу нь бол сайн найзууд байхаар шийдсэн байхаа гэж ярьж байсан юм билээ. Тэгээ нэг байшинд амьдрдаг ч гэсэндээ хоорондоо таархаа болцсон байсан юм байна. Өглөө гараал өрөө гэдэг ч юм юу нь бол таархаа болцсон байсан. Тэгээ хин нь аль болох бие биентэйгээ тааралдахгүй хичээж ингэж амьдрдаг болсон. Тэгээ яг ийм байдалтайгаа 2008 онд ч биш ер нь 20-од жил хугацаанд тиймэрхүү байдалтай амьдрцсан байсан юм билээ. Яг энэ мэдээлэл гарсан дараа Гай Ричиж тэр Мадонаж тэр аль аль нь Альпиасны мэдээлэл хийгээгүй. Би тэр ингээд салгаж байна ийм юмнаас болоод салгаж байна гэж яригдаагүй. Гэтэл яг зун нь болохоор тус тустай амьдарч байгаа юм байна гэдэг мэдээлэл нь цацагдсан. Тэгэд яг тэр мэдээлэл цацсныхан дараа болохоор Гай Ричи найз нартаа уулзсан юм байна л да. Уулзахдаа гэр бүлийнхний амьдрал удаа үргэлжлэхгүй одоо би тэр хүн салж ин да гэдгийг бол хэлсэн байт юм байна. За тэгээд тэр хооронд нь Мадонна Ализины Лондон, Нью-Йорк, Лос Анжелес хотуудын хооронд амьдрахаар бэлтгэлээ хийгээд эхэлсэн байсан учраас олонний нүдэн дээр байдаг хүнд бол анхааралт нь өртөж байгаа юм л та. За тэгээд алтартай өмгөөлөгчийг хөлсөлсөн. Тэгээд хоорондоо ер нь бол юу ажиллагаа юм л та салгаа шийдсэн. За тухайн үед Мадонна 49 настай, Гай Ричи бол 39 настай байхдаа гэрэлсэн. Хурмын ихтэй гэрлэлтийн гэрээ байгуулаагүй юм билээ. Гэрлэлтийн гэрээ чинь нөгөө эд хөрөнгө маргаанаас ахвал буу юм уусдаг штэ. Тэгэхээр эд хөрөнгөтэй холбоотой нэлээд маргаан гарах нь гарцаагүй гэж үзчихсэн. Их Британий хуулиар бол хөрөнгийг эхнэр нөхөр хоёр тэнцүүгэн хувааж авдаг гинэ. Тэгтэл энэ хоёрын хувьд чинь нэг дуучин сингийн зохион байгуулалтны үдшилтээр анх танилцсан юм байлээ л дээ. Тэгээд Мадонна сүүлд 2005 онд нэг ярилцлаганд болохоор юу гэсэн гэхээр манай нөхөр миний бодож исэн шиг хүн байгаагүй. Шал өөр хүмүүсийн хамт амьдраад ихснээс хойш л гэж ярьж исэн юм байлээ. За гэтэл энэ хоёрын нөгөө эд хөрөнгийн маргаан гэдэг нэг юм актрын мороод ирлээ дээ. Тэгтэл нийтдээ болохоор 525 сая $5 тэнцэх хөрөнгөтэй байсан. А гэтэл энэний 35 сая л Гай Ричи хийсэн. Үлдсэн бүгд Мадонна гэх. Ингээ хуваагаад өчгөрч амар болох гэдэг байгаа. Тийм 35 сая энэ нөхрийнх нь үлдсэн нь бүгд Мадонна гэх байгаад харч хуваах гэхээр арай болохгүй байсан. Тэгэд нэлээд л маргаан болж байгаад хоёр тийшээгээ болсон. А тэгээ хоёр тийшээгээ болохдоо Гай Ричид нэг 50-аас 60 сая хүртэл фунт стерлинг буюу 76-аас 92 сая $5 төлсөн байна лээ. Төхөн төлбөрт нь өгсөн байсан. За тэгээд Британий телевизийн суугаад болохоор яг энийг иш татаад ингээ мэдээлжсэн буюу ер нь л нөхөр нь ашигтайгаар салчлаа да
гэдэг талаас нь айгүйх мэдээлэл хийж исэн юм билээ. Яг тэгэхээр гэр бүл салахад урд нь байсан хамгийн өндөр төлбөрүүдийн нэгэ гэж нэг хуульч хүртэл хэлсэн байсан. Тэгэхээр нүрт ашигтай болчихл байгаа юм шиг байна. За тэгээд энэ хоёр маргалдаад ингээс халсан. Энэ хоёрын маргаан болохоор Лондонгийн дээд шүүхэд 11 сарын 21-нд албан ёсоор батлагдсан буюу 2008 онд ингээ албан ёсоор сарж байгаа. За нөхрөөсөө салаад удалгүйгээр маш их одоо хил аманд орж эхэлсэн. Яасан ингээд гисэн чинь хувийн амьдралыг нь тойрсон шуугаа ерөөсөө салж өгөхгүй л яасан л та. Нөхрөөсөө салцсан. Дээрээс нь хүүхэд үрчилж авах гэсэн чинь бүтлгүүцсэн гэдэг хөөрч эхэлж байгаа. Энэ хоёрын салалтын бас нэг маргаан юу байсан гэсэн чинь Мадоннагийн хувьд энэтхгээс ахаад нэг хүүхэд үргэж авах гэсэн юм байна. Харин нөхөр нь зөвшөөрөхгүй юм лээ. Тэгэд энэ нь бүтлгүүцсэн буюу Мадоннад энэтхгээс хүүхэд үрчүүлүүлэхийг зөвшөөрөөгүй. Тэгэд энэ бөө маргаа болсон байсан. За тэгээд яг энэний араас удаагүй байжсэн чинь нэг жил хагасны дараа Мадонна ахад гэрлэж байгаа юм байна гэдэг цуу гарч эхэлсэн. Яагаад гэхээр орон зүйн цуурхал биш гэдгийг олон их сурвалж мэддээд эхэлсэн. Нөхрөөсөө салаад нэг удаагүй дууч Мадонна жил гаруй хугацаанд залуухан амрагтаа болчлоо. Хэвлэлийн баатар болоод алидэ амжицсан байсан. Яасан гэдгсэн чинь найз залуу нь 24 настай шинэхэн найз залуу нь за Брихим Зибит гэдэг бүжигчин бол таарсан. За хамгийн achирхалтай нь Брихимийн ээж нь Мадоннагаас 8 нас дүү ингээ бол таарсан. Тэгээд олон нийтийн дунд 3 дахь удаага өөрөөсөө энэ залуухан одоо энэ найз залуугаа дагуулад нилээ ингээд ичээ зовхгүйгээр явж байгаа нь харагдсан байлээ. Тэгээд олон папараццийн дуранд бол өртсөн байсан. За их сурвалжууд Мадоннаг найз залуугийнхаа даз жаргалаар маш дүүрэн явж ин тэ магадгүй гэрлэж магадгүй гэж бодож ирсэн. Гэтэ тэр үед бол Мадонна ямар нэгэн тодорхой шийдвэр бол өгөөгүй тэгчих чинь ингэж гэж ерөөсөө яригдаагүй. Гэтэл хосууд гэрлээгүй. Гэрлээгүйгээр барахгүй түүний ээлжид амарган доторсон. Тун удлахгүй салцсан. За тэр нь болохоор Бразилийн загвар өмсөгч Есүс Льюис гэдэг сайхан залуу тодорсон. За ойрын их сурвалжаар мэдээснээр болохоор Нью-Йоркт болох Кабала арга хэмжээний үеэр тэд гэрлэж байгаа гэдэг шугам ахаад л явж ирсэн. Тэгэхээр энэ арга хэмжээнд болохоор ойр дотны хэсэг хүмүүс нь оролцсноо гэдэг мэдээлэл гарч ирсэн. За тэгээд тухайн үед бол Мадонна 50 настай байсан. Харин тэр найз залуу нь дараагийнх найз залуу нь 22 настай. Ийм залуу тодорсон. За тэгээд Мадоннагийн зүгээс ус энд бас ямар нэгэн байдлаар тайлбар огт хийгээгүй байдаг. За ингээ 20 онд болохоор өөрийнхөө намтарчсан киноныхаа найруулагчаар ажиллана гэдгийг бас ярьсан байсан. За тэгээд энэ тухай албан ёсны цахим хуудасаар бас мэдээлсэн байт юм байлээ. За ингээд 63 насны төрсөн өдрөө Итали тэмдэглэсэн юм. За 2001 онд болохоор 21 онд болохоор Мадонна нөхөр гэж яриад байгаа. Нөхөр нь бол биш, найз залуу хамтран амьдрагч гэх юм уу да. Ахламалик Уильямс гэдэг залуутай байсан. Тэгээд хүүхдүүд бол найз нөхдийн хамт Итали улсад 63 насныхаа төрсөн өдрийг сүр дүүлэнтэйхэн тэмдэглэлээ л да. Одоо бол 67 настай. За ингээд 58-нд тухайд бол 63 нас хүрчээсэн. За шоу бизнес ертөнцид томог болсон дээрээс 6 хүүхэдтэйгээ байхдаа өөрөөсөө 35 нас. Өмнө нь 22 нас байсан шүү дээ. Одоо ингээ 35 насаар дүү болчихж байгаа. Дүү одоо найз залуу Уильямстайгаа 2018 оноос хойш хамт байгаа. За тэгээд юу гэхээр одоо нэг Мадам X гэдэг өөрийнхөө аялан тоглолтын талаар баримтат киногоо олонт танилцуулаад ингээ явж байсан. За тэгээд удалгүй байж адил хашаанда өөрийнхөө студийг байгуулад байгаа юм уу да гэдэг бас шуум явж байсан. За гэтэл яг энэнийхэн дараа буюу 4 сард нь одоо энэ нөгөө бүжигчин найз залуу болох Алхамалик Уильямса хайсан. За ингээд 64 настай байсан Мадонна 28 настай найз залуугаасаа яагаад салцсан те яагаад хөөгөөд явуулсан гэдэг мэдээлэл гараад ирлээ те яагаад хөөцсөн гэсэн чинь би зүгээр л уйдчихсан гэж тайлбарсан бэлээ зүгээр л уйдчихсан. За удалгүй Мадонна өөрөөсөө 36 насаар дүү ингээд ерөөсөө залуу чалаагааз тийм байна те 36 насаар дүү Колумб дуучин Малумата дотно болсон гэж радар онлайнд мэдээлсэн бэлээ. Тэгэхээр энэ үед бол 64 настай байсан. Тэрхлийг тойрон аялах тоглолтоо бэлтгэлийн 29 настай Малумата сета хэлцэж байгаа. Тэг энэ хоёр одоо үерхэж байгаа юм байна гэдэг мэдээлэл гарч ирсэн. Тэд сургууль дээрэж хамтаага амралтын өдрүүдээж хамт зугаалж байгаа гэсэн мэдээллүүд нь явж ирсэн. За гэтэл Мадоннагийн хувьд 50 нас хүрснээс хойш бол ер нь дандаа залуу ирчүүдтэй найзалж байгаа буюу найз залуучуудаа сонгодог. Тэгээд 25-аас дээш насны бүсгүүчүүдэд болцдоггүй гэдэг тийм ээ. Дикапро яаш тэ Дикапро тэр даваа гарцсан. Ягаад гэхээр Мадонна түүнээс аюулгүй ийгч дээрээс нь одоо ахиад танилцуулсан шинэ амраг нь болохоор 23 настай модель Эндрю Дарнилс. 23 нас руу орчлоо одоо бүр ингээд. Хиттэй хөхтөө өрхөж эхэлсэн гэсэн байна. Энд нь болохоор бас 50 гарцсан л биш 60 гарцал яваад байгаа шүү 23 настайсан. За тэгээ хосод болохоор тоглолт хамт үзэж байгаа. За тэгээ ресторанд романтик үчийн хоол орой хоолнд орж байгаа. Тэгээд олны түмний нүдэнд ирүүн санаа зовхгүйгээр үнсэлж байгаа тий. Гододог үерхэд эхэлсэн нөгөө хүмүүс насанд хүрчлээ шүү дээ. Аа. За ингээд олон хүн харж ийн марж ийн гэдэг тоохгүй л ингээд явж байсан да. Тэгсэн чинь яг 2 сард нөгөө загвар өмсөгч 23 настай Эндрю Дарнилс салчихсан. За энийг сарсныхаа дараа болохоор дууч 29 настай боксчин Жос Поппертэй чиг ургууллаа гэдэг яриагаад яг
залгуулаад уулзчихдаг юм билээ дээ. Гарсан. Тэгээ хэвлэл бичгснээр болохоор боксчин Джос нь болохоор дуучны хуучин нөхөр Гай Ричи болон түүний 22 настай Рокки Жоны дасгалжуулагч буюу хүүгийнх нь дасгалжуулагч юм байна. За тэгээд Мадонна л одоо Холливуудад Toy Boy буюу тоглоомын хүүгүүд гэдэг томьёолыг бүр оруулж ирсэн гинэ. Toy Boy гэдэг нь юугаа дан гэдгсэн чинь баян эмэгтэйчүүдийн амраг залуусыг л нэрлэж байгаа ийм нэр томьёо гэж шүү. Тэгэхээр одоо арайч 10 өдрөө орчихгүй л үү дээ. 21 22 руу орох юм уу яах юм мэдэхгүй. Ингээл ер нь дандаа залуужаад хамгийн залуу амраг нь 23 настай юм биш тий. 23 өмнө байсан. Тийм. Тэгэхээр одоо 23 настай, одоо 29 настай. За мэдгүй ер нь бол 20 гэж явж тийм юм дөө. Ингээ явж идэг. За хамгийн сүүлийн мэдээлэл нь ингээд хайлтхан дурд өнгөрчээ. Мадонна Элтон Джон хоёрын дайсагнал 2012 оноос эхэлсэн. Би бидэд маш дургүй болсон. Яасан гэхээр алтан бөмбөрцөг нөгөө наадмын үеэр Поппи хатанхаа Мадонна алдар дуучин Элтон Джонаар шиг алдрын оргилд хөрсөн ихийг бүтээснийхаа дараа хоорондоо ер нь бол үл ойлголцож эхэлсэн баам л да. Гэтэл энэ хоёр маань олон жил зөрчлөө. Тэрнээс хойш би бидэд үзэх болсон. Ер нь маш дургүй болсон. 2025 оны 4 сарын 9-ний мэдээлэлээс харуул эвлэрсэн байна. 20 орчим жил таагүй харилцаад байсан юм биш үү? Хоорондоо огт харахгүй гэж бод учир зүг болж эвлэрсэн байлээ. Тэгээд энэ нь болохоор одоо 4 сарын өмнөх 7 хоногт 4 сарын ихэр л гэсэн үг л дээ. 7 хоногт Мадонна Instagram хуудсанда би Элтон Джонтой эвлэрчихсэн. Элтон төрүүлж уучлалтгүйснийг би хүлээн аваад үл ойлголцсон маань энд эцэс боллоо гэж хэлсэн байлээ. Тэгэхээр эвлэрсэн л явж байгаа гэсэн. 20 жил муудалцсан гэхээр бас айхтар юмнаас өргөр байгаа юм. Тийм тэгээ 20 жил нэгээ дуурахгүй харьцахгүй ингээл явж байгаа. Одоо бол эвлэрсэн байна ямар ч байсан. Тийм байна. За баярлалаа өршөөлөн дараагийн алдарт нь луурцгоё. Дараагийн алдарт маань хайрын загтал тэр жилийн 100 гэдэг Инхатай хамтран тоглосон бүтээлэг дээр мэдэх байхаа жүжигчин Сүегийн тухай танилцуулна. За жинхэнэ нэр нь бол угаасаа Сүе, овог нь бол Пак юм байна. Пак Сүе гэдэг нэртэй. За түүний хүмүүс эрхэмсэг, дэгжин имижтэй гэдгээр нь маш сайн мэддэг. Ерөн солонгосчууд тэгж тодорхойлдог юм байна. Тэгээ уран бүтээл одоо киног нь харахад ч гэсэнтэй нэг л тийм эрхэмсэг, дэгжин, тиймэрхүү имиж илүү тод харагддаг. 1979 оны 9 сард төрсөн 45 настай. 168 см ийм жүжигч махны. За ингээд ихний баримтанд багасаа л хөөрхөн байсан гинэ. 10 жилийн сурч байхдаа өөрийгөө хөөрхөн гэж боддог байсан. Тэгээ шалтгааны юу гэхээр эрэгтэй дүүтэй л дээ. Тэгээ дүүтэйгээ хамт явж байгаа юм бол дүүгийнх нь найзууд ингээл танаа хич юм яас хөөрх юм танаа хич юм танилцуулдаг гэж байга асуудаг байсан. Тэгээ сүүлдээ дүүн бүр залхаа та бид надтай хамт ингээд цуг яваад тэгэхээр ингээд хүүхдүүд асуугаад байна гэж хэлэх хэмжээний тэр яг нь одоо зөрсөн хүүхдүүд те эрэгтэй хөвгүүд болгон л сонирхдаг байсан гэж байгаа. Тийм байна. За ингээд дараагийн баримтанд модельээр ажиллаж байсан түүхтэй ахлах сургуулаа төгсдөг жил жүжигчин бүсгүй найз нэгэн сэтгүүлийн модельээр ажиллаж эхэлсэн юм байна. Тэгэл яг найзтайгаа уулзсанаатай найз дээр очисон чинь санамсаргүй байдлаар гүчиж гисэн модель хийж болно шүү дээ гэдэг ингээд санал тавиад ингээд тухайн газартаа гэрээ байгуулсан. Гэхдээ ер нь ингээд бодоод үзэхээр гэрээ байгуулахад нэг тийм одоо гэрэний мөнгө гэж өгдөгөө те хоёр талаасаа л ингээд гэрээ байгуулцдаг. Тэгсэн жүжигчин бүсгүйс мөнгө авсан гэдэг тухайн үеийн 350,000 вон авсан. Тэгтээ бас илээд амаа надад бол бас өөрийг хямдруулсан. Бусад хүмүүсээс гэрээ хийсний мөнгө гэж 600,000 вон авч ясан. Надад 350,000 воноор хийж исэн гэж хэлсэн мэлээ. Тэгээд энийг сонсон хүмүүс ч гэсэн гайхал лээ. Яг тэр гэрээ байгуулахад мөнгө өгнө гэдэг ч өөрөө баг байж боломжтой болчихсон шүү дээ. За ингээд гэрээ байгуулсны дараахан шалралтанд ороод анх дотор хувцсны модельээр гаргаа эхлүүлсэн юм байна. Тэр хүмүүс чинь юм дэгжин тим имиж тийм дотор хувцсны модель бараг хийж байгааг байх гэж бодсон чинь эсрэгээрээ ер нь бол маш олон төрлийн зүйлс хийжсэн. За тэгээ модельээр ажиллах өөрт нь маш их таалагдсан гинэ ингээл альд бусан тэг янз бүрийн поз аваад ер нь нэг тийм дотроо бол би ер нь божигнуулж байгаа үнэхээр мундаг би бараг л мэрэгчлэг хүн болчлоо гэж бодсон. Тэгээ нөө зураг авалт дуусны дараа өөрийгөө харсан чинь бүр үнэхээр аимшигт харагдсан. Юу нээр амар санагдсан бэ гэхээр маш том хамартай байсан гинэ. Яг юм атгсан нудрах шиг тийм хэмжээний хамартай өөрт нь харагдсан гэж шүү дээ. Тэр нэг хүн өөрийнхөө юуг жоох тийш харагдсан. Тэрнээс ч тийж нудрах шиг том ийм хамарч гэж юу байх вэ? Байхгүй шүү дээ. Өөрийнх нь хамар таалагддаг юм шиг байлаа. Нэг зураг дээр миний хамар яагаад юм уу? Үнцэг мөнцгөнд таараагүй болов. Тийм. Тэгээд өөрийнх нь хэлж байгаагаар миний сэтгэл зүй те одоо тухайн үед яг ямар байгаас шалтгаалаад миний хамар өөрчлөгддөг гинэ. Тэгээд таргалахаараа хамарнаасаа ихж таргалдаг гэж шүү дээ. Үс сони те. Би бол толгоноос ихж таргалдаг. Ирүү хацарнаас эхэлдэг. Гэтэ хамарнаас эхлэхээр сонилээ. Яг нь таргалахаар ингээд нэг юм одоо хацар мацар бондоогоо л жоохон өөр харагдтал байна. Гэтэ хамар маань өөрөө тэгж хурдан өхөлж мөхлөл одоо таргална гэх жоохон сонил санагдав. Яг өгтөл өсдөг эргэтэл гэдэг. Гэтэ бас таргална гэдэг нь сонил байна да. За ингээд аргаа бараад эмнэлэгт очиж ирсэн байна. Би энэ хамарны хаалганд ормоор надад дэрвэсээ энэ хамар л асуудал болоод байна гэдэг. Тэгээ очиод уулзсан. Тэгсэн чинь entertainment-аас нь болохоор ямар зөвлөгөө өгсөн бэ гэвэл одоо өөр чи энэ хамар чинь имиж чинь гол бүрдүүлж байгаа зүйл шүү дээ. Хамраа өөрчилж болохгүй гэдэг. Одоо өнгөрсөө гэдэг. Тийм одоо энэгээр л амьдр гэдэг. Ингээд хамраа өөрчлөхөө болсон байдаг. За дараагийн баримтанд рэпер болох байсан байна.
Хөө за. Энэ жүжигчин одоо хүн болгон л ерөөсөө нөгөө нэг юм кинонгор имижээр мэдээдэг рэпер болно гэхээр юм төсөөл надад ч гэсэн үндэ төсөөл Хүлээд ээж юм гэхээр тийм. Тэгээ модельор ажиллаж байсан чи гинтгэн дуучин болох санал хүлээж авсан. За тэр үед октийн хамтлаг их алдартай байсан юм байна л да. ACS ч гэдэг юм уу маш олон Pink гэдэг ингээ хамтлагууд байсан. Ингээд дөрвөн гишүүнтэй октийн хамтлагийг рэпер болохоор бүр шийдсэн маа. Тэгээ нөө рэпийг хариуцсан шүү дээ. Тэгээ 6 сарын турш бэлтгэгдсэн. Тэгээд дуулж чадахгүй гэж хэлсэн чинь нөгөө талаас нь юу гэж хэлсэн мэхээр гайгүй дуулаад авах юм бол энэ ч бас чадвар чинь тэ нэмэгдээд чи гайгүй дуулчин болчихно гэд. Ингээд рэп хэсгийг нь хариуцдаг болсон. Тэгээ их хичээсэн юм байна. Тэгээд дуулж байгаа бичлэгийг би бас сонирхож олж үзлээ. Ер нь солгоо олоотой рэпер бол өгүүлж чаддгүй хүн юм билээ. Тэгээ яг тухайн үед яагаад гэсэн өөрөө ч гэсэн ойлгоогүй юм шиг л. Ямар ч тач би бол үнэхээр хичээнгүйл дуучин болохоор бэлтжижсэн гэж хэлж байгаа. За тэгээ дуушны гараа эхлүүлэхээс өмнө кинонд бас жижиг туслах дүр бүтээж туршлага хуримтлуулсан. Тэгсэн нэгэн entertainment-ийн захирал нь түүнийг дуучин биш ээ. За захирал илүү менежер гэлээ. За тэр нь жоохон толгойчлаа. Дуучин биш жүжигчин болох бүрэн боломж өөртөө чинь байна штэ гэдэг. Ингээ өдөр болгон холбогдсон юм. Уцаар холбогдоод жүжигчин болчоо. Дуучин болсноос жүжигчин болсон дээрээ гэл ингээ санал тавьсан. Тий, илүү чамд ирээдүй байна гэд. Ингээ жүжигчин болохоор шийдээд нөгөө хамт одоо нэг хамтлаг болох гэсэн 3 найз орхиод тэгээ өөрөө жүжигчин болсон. Гэхдээ тэр 3 найзын зайлвал тэгээд алтартан болж чадаагүй юм шиг л шүү дээ. Хамтлаг нь яваагүй юм. Тий, яваагүй. Тэгээд өөрөө уг нь туслах гэж үзсэн боловч тэгээд хүн болгоны хувь тавилаараа өөр л үсэн юм шиг тий. Тэгээд бүтээгүй. За тэгээд жүжигчин маань албан ёсоор яг урлагийн гараа эхлүүлсэн 2002 он. Гэхдээ 99 онд юм жижигхэн туслах дүр бас бүтээжсэн юм билээ. За тэгээд 2003 оны 2 сард хайрын загтал хэмээх драмад гол дүр бүтээсэн. Анхны гол дүр нэсэн. Тэгээд тухайн ондоо шилдэг шинж жүжигчний шагналыг бас хүртэжсэн байна. За хамтралчаа танилцуулаад үргэлжлүүлээ. Хонхоод аргасан. Тэр болонлоо орсон. За бүтээлч оюуны нийгмийн дэвшил хүмүүнлэгийн ухааны их сургууль хамтран ажиллаж байна. Хүмүүнлэгийн ухааны их сургууль нийгмийн хариуцлага хүрээнд 3 дахь хичээлдээ өн төлбөргүй 9-өөс 12 дугаар ангийнхны зан төлөв ур чадвар тохирох мэрэгжлийн чиг баримжаагаар өн төлбөргүй тодорхойлуулаад мэрэгжлийн сэтгэл зүйчдээс зөвлөгөө авах боломжийг олгож байгаа. За энэ үйл ажиллагаа яагаад чухал юм бэ гэхээр мэрэгчлээ сонгохдоо хин нэгний нөлөөнд ор сонгодог, өөр тохирох амжилт гаргах салбар мэрэгчлээ ерөөсөө сайн мэдэж өгдөг. Үүнээс үүдээ сурч буй мэрэгчлэлтэй сэтгэл хангалуун бас байдал үүсэж явчихж байгаа. Ингээд сургуулаасаа гарна, солино. За их сайн бол үлгэн салган явж байгаа юм төгсгөх юм аа. Гэхдээ тэр мэрэгчлэр ажилддаггүй. Тий, эцсийн бүлэгт өөрийн дуртай хүсэж байсан чиглэлийн ажлаа хийж эхлэхийг хүсэж эхэлдэг л дээ. Их сургууль дээр яг 3 дугаар курсээс эхлээ мэрэгжлийн хичээлүүдэд эхэлжтэй. 3 дугаар курсээс ингээл баг тал нь алга болчихдог байсан шүү дээ. Оо, талаас илүү юм даа баг. Тий, алга болчихно. Тэгээд яг тэр мэрэгчлэрээ сурахгүй гэхээр тодорхой хэмжээнд төлбөр төлөөд сурсан байдаг. Хайрын шүү дээ, тий. За тийм учраас манайхан бас нөгөө одоо хүүхдтэй тий төгсөх ангийн сурагчтайгаа бол эртнээс ямар мэрэгжилтэй эзэмших боломжтой гэдгийг нь бас мэдэж авах боломжтой байна. За тэгээд энэ жилийн хувьд 1 сараас эхлээд ерөнхий боловсролын сургууль төгсөх ангийн сурагчид бямд гарыг бүр сургуулаараа хүмүүнлэгийн ухааны их сургууль дээр ирж мэрэгжил тодорхойлох тест өгөөд за хүмүүнлэгийн ухааны их сургуультай танилцж эхэлсэн юм байна. За тэгээд 4 сарын дуустал сургуулаараа хамрагдахаар цаг авч хуваар болоод ерөнхийдөө 4 сарынхан дүүрсэн байгаа. Тэгээд одоо бол 5 сарынхан үлдсэн байна. 5 сарын 10, 17, 24, 31-ний бямд гарыг бүрийн 10 цагаас 16 цагийн хооронд энэ үйл ажиллагаанд бол хамрагдах боломжтой. Тэгээд анги хамт олноор очвол бүр боломжтой. Тэгээд яг бөөндөө ингээд сайхан мэдчихсэн ш ирээдүйд ямар мэржил сонгох боломж байна гэдэг. Тэгээд урьдчилан цаг авах боломж авах ёстой юм байлээ шүү. За өмнөх жил хамрагдаж байсан хүн дахиад хамрагдах боломжтой юм байлээ. За хэрвээ анги хамт олноороо хамрагдахыг хүсэж байгаа бол 7711 15 тэгтэг 7711 15 тэгтэг дугаард дотор утсаар 1 дугаар толбогдсон цагаа ингээд урьдчилаад авчвал зүгээр шүү. За нийт одоо 100000 гаруй хүн дээр тэрх үйлчлэгээ үзүүлж хэрэглэгчдээс зүгээс одоо өндөр үнэлгээ авч чадсан байгаа. За баярлалаа. За баярлалаа хамтран ажилласан бүтээлч оюуны нийгмийн дэвшилт хүмүүнлэгийн ухааны их сургууль хамтран ажиллалаа. За ингээд дараагийн баримтыг танилцуулъя. Нэгэн жүжигчин эмэгтэй нууц хүүхдүү гэсэн ийм асуудалд оролцолтчихсан гэж. Жүжигчин эмэгтэй нууц хүүхдүү. Нэг алдартай жүжигчин эмэгтэй гинэ. За жүжигчний гараа эхлүүлээд удаагүй байсан чинь 1970-аас 80 оны үед тухайн үед маш алдартай байсан энэ Жон Юнхи гэдэг жүжигчин байсан гинэ. Тэгээ хүн одоо бол 70 мөлий. Тэгээд бүр сүүлдээ үгүй энэ жүжигчин Жон Юнхитэй энэ Сүвэ гэдэг жүжигчинтэй шинэ жүжигчин тухайн үед шинэ гарч ирсэн жүжигч болж ямар ижил юм бэ? Бараг л усны тусал шиг юм шиг байж тээ гэл ингээл хооронд нь харьцуулаад ярьдаг байсан гинэ. За тэгээд сүүлдээ нэг мэдээл гарсан юу гэхээр эн чинь энэ Жон Юны жүжигчний нууц хүүхэд юм байна штэ. Тийм. Нууц охин нь ингээд бас жүжигчин болсон юм байна штэ гэсэн ийм мэдээл гарсан. Яагаад энэ үйл бололцол гарсан бэ гэхээр энэ жүжигчин Сүэгийн ээж нь Жон овогтой байна. За нас нь бас ойролцоо гинэ. Тэгэхээр ээж нь Жон овогтой нас нь ойролцоо. За ер нь л энэ Жон Юны охин юм байна гэж үзсэн. Тэгтээ нөгөө талаар бол их хараалгуулсан гинэ. Яахаараа ийм мундаг жүжигчний охин байдаг нааш тийм хүүхэд бол биш мэж гэл ингээл муулах тийм хүмүүс бол байсан. Гэхдээ яг жинхэнэ ээж Жон нь болохоор
Төрсөн нь. Төрсөн их сайхнаар хүлээж авсан. Тэгэд өөртөө тэ ойролцоо насны маш алдартай мундаг бүсгүй эмэгтэй тэ жүжигчний охин гэхээр миний охин. Тэгэхээр л мундаг охин доо гэл тэ охиныгоо ол их дэмжижсэн байна. Зураг өгсөн байгаа мөн өдөр хар зурагтай нөгөө жүжигч нь. Мөн шүү дээ. Ямар адилхан нэрээ? Төстойгоос дээ. Тийм байна. Тий. Тэгтээ яг Жон Юны мөн миний харсан дээр болохоор бас арай л өөр харагдчихсан. Дэ барьсан мөн байна. Хоёр дахь Жон Юны гэж бичсэн маань солонгосоор тийм Тийм байна. Зөв адилхан юм байна. Адилхан байгааз. Яг нэг усны тусал мэт адилхан болохоор л өстэй нөө төрсөн ээж нь гэх тухай дээр ярьжсэн байлаа. За дараагийн баримт нь эрхэмсэг бүсгүйн имижтэй. За нэг хэсэг өөрийг нь үзчихэд хэд их эрхэмсэг, дэгжин, иймэрхүү бүсгүй гэд хүлээгээд авсан нэг одоо юу гэдэг нойлорж баг байхгүй дээ гэдэг шиг те. Тэгээ хүлээгээд авцсан тэр байдал нь өөртөө эсрэгээр нь жоохон төвхтөө болж эхэлсэн юм л дээ. Үгүй хүн л юм чинь те нэг юм жоохон нүүр мөрөө бодохгүй тэгэл жоохон онцгой монцгой сапирч мапрах үе байна шүү дээ те. Алдаа гарч болох болчиход байна. Тэгэхээр үгүй энэ эрхэмсэхгүй гэж ийм хүүхэн байсан гэж үгүй тийм. Тэр өөрт нь жоохон төвхтэй байсан. Энгийн үед бол дандаа ингээ биеийн тамираа хуц өмсчдэг. Яг бусад хүнээс нэг ялгарх зүйлгүй л юм ихтэй. Гэхдээ хүмүүс бол ингэж хүлээгээд аваад байгаа нь надад жоохон хэцүү байна гэж 2009 онд ярьжсэн юм байл шүү. Одоо бол гэхдээ тэгээд тэр яриа бол дууссан бах уу. За нэгэн найруулагчийн гомдоос нь тал байдгаа. 2008 онд нээлттэй хийсэн Хааны залуу гэд хийд бүтээлийн найруулагч Ижүник гэж хүн байдаг. За энэ найруулагчийн Сааны хэмээх бүтээл энэ жүжигч маань гол дүргийн бүтээсэн. За тэгээ уг найруулагчийн өмнөх бүтээл болох энэ Хааны залуу гэдэг нь кино театрт 12 сая хүнийг цуглуулж чадсан. Солонгосч 50 сая гаруй хүн хамтаа шүү. Тэгэхээр маш олон хүмүүсийг хүлээлт өндөртэй маш олон хүмүүс үзсэн юм бүтээлийн одоо найруулагч дараагийн бүтээл шүү дээ тийм. За ингээд найруулагч жүжигчин бүсгээс асуусан гинэ. Манай кино одоо ингээ хоёулын хамт хийж байгаа энэ Сааны гэдэг кино маань ер нь хичнээн хүнийг кино театрт цуглуулж чадах болоо гэдээ асуусан. Тэгээ жүжигчин бүсгүй жоохон санаа зовсон байгаа л дээ. Өмнө ингээ 12 сая хүнийг цуглуулсан байгаа шүү дээ. Би тэг цуглуулж чадах болоо. За 5 сая болов гэд хэлсэн. Тэгсэн чи гүйгүү наа чи арай багтаж байна. Хоёулаа багтаал 8 сая хүнийг кино театрт өлхөө цуглуулж чадна гэдээ айгүй өөртөө ихтэй найруулагч нь хэлсэн гинэ. За ингээд кино нээлттэй хийсэн найруулагч нь яасан жоохон дотроо энд жирэн худ кино болчихлоо гэж бодсон юм яасан. Өөртөө ихтэй болоод олонний өмнө гарч ингүүтээ за олон нийт үзэхээр түгээмэл сэдв биш те нилээ хүн сэдв хөндөд киногоо бүтээсэн уучлаарай гэд найруулагч нь өөрөө за манай кино явахгүй дээ гэдэг хүлээн зөвшөөрөд хэлсэн гэнэ. Тэгэхээр тийм жүжигчин өөрөө ингээ сэтгэл нь жоохон өвдөөд нэгсэндээ найруулагч нь өөрөө хүлээн зөвшөөрч одоо кино бол ойлгомжтой болчихж штэ. Уг нь чинь анхных нь баг ингээд тайзан дээр гараад тэгээ одоо кино театрт хүмүүстэй уулзч байгаа гэсэн үг штэ. За тиймээс жүжигчин маань найруулагчтай хандаа хэлсэн юм л да. Та битгий тэгж хэлээ. Одоо хоёулаас бужигнуул штэ тий. Олон үзчих магадгүй штэ. Ингээд 1 сая хүнийг л цуглуулсан юм байлээ. Тэгээ 8 сая хүн цуглуулъя гэж яриадсэн штэ. Гэхдээ 1 саяас 1 сая болж штэ. Гэхдээ чинь бага их ч. Үгүй тэгтээ бүр байхгүй л яах юм бэ? Бас тийм ээ. Саяас доош хүмүүс үзэх тохиолдлууд ч байна. Юу л амар юм шүү. Хямарч хөөхмээр юм биш үү? Яг одоо найруулагч нь жоох ямарсан юм шиг үлээ. Үгүй ээ. Угаас хоёулаа би 12 сая хүн цуглуулсан ч та одоо хоёулаа дээрээс нь сүйж жүжигч маань тухайн үедээ бүр үнэхээр мундаг жүжигчтэй. Энэ хүний гол дүрдээ тоглуулж юм бол угаасаа л хүмүүс үзнэ гэдэг бүр юм итгэлтэй яваадсэн чинь 1 сая хүн цуглуулсан даас жоохон санаа зовсон. Тэг яг жүжигчин сүйгийн хувьд өөрийн жүжиглэх чадвараа тэ илүү дээшлүүлээд олон төрөл жанрт миний хувьд бол ашигтай байсан гэж байна. Би илүү олон төрөл жанрт буран бүтээл найруулагчийн маань хувьд л жоохон ямарсан л гэж тий. 8-аас за яг нэг гэл ингэхээр бас хэцүү л байхад да. Нөгөө Бунжууны найруулагчийг одоо нөгөө Парасайт байгаа шүү дээ. Маш олон хүмүүсийг цуглуулж чадсан чинь сүүл тэр Мики чинь цөөхөн хүн цуглуулсан биш. 3 сая гаруй хүнийг цуглуулсан байсан. Нөгөө эхнийх нь уран бүтээл хит амжилттай болчоор дараагийнхнаас амар юм шиг байна. Тэг хүлээлт өндөртэй болчихоор энэ маань өөрөө айдас болоод ирчихэж байгаа юм л да тий. Яг тэнд нь хүрэж чадахгүй л гээд. За дараагийн баримт нь гэр бүлийнхэн жүжигчин болоход нь дургүй байсан гинэ. За жүжигчин маань эхэндээ өөрийг нь жүжигчин болоход гэр бүлийнх нь хамгийн одоо ихээр дэмжих болов уу гэж бодсон чи эсэргээрээ байсан. Тэгээд үзэгчдэд өөрийгөө таниулаад ингээд баг багаар алдартай болох тусам гэр бүлийнх нь ингээд гэртээ ордог бараан царайлсан хүмүүс уцаж идэгсэн. Тэгээд сүүлдээ гайхаад ингээд гэр бүлийнхнээс асуусан байлдаг. Та яасан бэ? Яасан юу болоод байгаа юм бэ? Тэгсэн ээж нь хэлсэн маа. Үгүй ер нь чам жүжиглэх тохирохгүй юм шиг байна. Чи энэ ажлаа удаан хугацаанд хийгээд яах юм бэ? Миний охин эртгэн болсон дээрээ гэд. Тэгсэн дүүн хүртэл ерөөсөө тэгж нэг нухастай нөгөө ихчдүүсээ харьцаа тийм шүү дээ. Ингээ нарийн нэг жоохон нарган байлаар ирдэг. Маш нухацтайгаар ихчтэй. Ихчээ та энэ ажлаа удаан хийд хэрэггүй хаа. Танд нэг л таарахгүй байх шиг байна гэж хэлчихсэн. Тэг гэр бүлийнхэн ийм нухацтайгаар эсрүүцсэн учраас жүжигчин ч гэсэн хэцүү бүр сүулт уйлсан маа. Гэхдээ би нэрэл одоо өөрөөсөө хахацсан зүйлээр оролдоод те ингээ яваад байгаа юм болоо гэж бодсон. За тэгсэн гэр бүлийнхэн эсэргүүцээдсэн шалтгаантай байсан гинэ. Жүжигчин бүсгүй аав нь гутал засварчнаар ажилладаг хүн юм байна. Тэгээд нөгөө тухайд гэр бүлийнхэн талаар мэдээлэлнүүд олон нийтэд бол ингээд тархаагүй байгаадсан. Тэгэхээр нэг л өдөр аав нь засварчин те гутал мутал өнгөлдөг хүн гэдэг мэдээлэл тархачих юм бол охин нь одоо олон түмний өмнө хараалгуулаач гэдэг юм ингээд иймэрхүү юм болох байхаа гэд
Санаа зовоодсэн. Санаа зовоодсон гэсэн үг тий. Санаа зовоогүй яах юм бэ? Чи бид итгэээс өмнө эртхэн урлагаас гараа тий. Гэт гэр бүлийнх нь өөрийг л бодоодсэн юм байл л тий. Тэгээ аав нь өөрийнх нь ажил одоо охиных нь ирээдүйд сөргөөр нөлөөлнө гэд нууж исэн. Жүжигчин бүсгүй болохоор энэ талаар хизээ нэгэн цагт мэдэгдэн дээрэс нь би аавынхаа ажил мэргэжлийг хизээж санаа зовж байгаагүй. Харин ч би өөртөө итгэлтэй аавынхаа ажил мэргэжлийг хэлнэ. Би яагаад ааваас ичих ёстой гэж бодож исэн. Тэгээ яг нэг гэр бүлийнхэн сүулдэ нэлээ эсэргүүцээ тэл амны байх болохгүй гэж санаа зовсоор л гэсэн. Тэгээд ээжтэй амлалт өгжсэн гинэ. За би айлын том те. Тэгэхээр би 30 сая вон цуглуулаад би жүжигчин байха болчих. Одоо энэ мэржлээсээ би тэгээ холтыг гэд. Тэгсэн сүулдэ бас нэг жоохон хугацаа оролтын за одоо 200 сая вон одоо 300 сая вон гэж явсаар байгаад нэг мэдсэн чи өөрөө алдартай болсон маш алдартай болсон. Тэгээд өөрөө ч гэсэн тухайд хэр удаан жүжиглэхээ мэдэхгүй байсан. Тэгээд гэр бүлийнхний эсэргүүцэдсэн учраас за яг нэг арга цаах үднэс тэгээд за би энэ 30 сая вон цуглуулчих юм бол ээж хэдүүлийн ийм хийж болно шүү дээ гэж хэлээд тийм. Өөрөө энэ ажил мэргэжлээ сонгохдоо ч гэсэн гэр бүлийнхээ төлөө жүжигчнээр ажилладаг байсан юм билэ. Бас тийм одоо санхүүгийн хувьд бол боломжтой айл байгаагүй юм шиг байлаа л те. Тэгээд сүүлдээ алдартай болсныхан дараа бол эцэг ихэн дүүн ч гэсэн дийгчээр маш их бахархдаг болсон. Тэгээд аавынхаа мэргэжлээс хизээж ичж байгаагүй гэдэг одоо ч гэсэн маш ихтгэлтэй хэрхэлдэг. Тэгээд үнэхээр тийм ээжтэй ачлалтай аавдаа ачлалтай ингэ тийм л охин юм байлаа. Мундаг байна. За тэгээд гэр бүлийнхэн жүжигчин бүсгүйг гэр бүлийнхнийг бол жүжигчин бүсгүй маань одоо ч гэсэн нууцлалдаг хэвээр. Яагаад тэгэхээр одоо намын үед дээр хайх юм бол гэр бүлийнхэн мэдээл байдгүй юм бэл. Би ямар сандаа одоо эрэгтэй дүү хэдэн дүүтэй илээ гэдэг хаасан чинь тэр талах мэдээлэл ярьцлага ерөөсөө өгдөггүй гэр бүлийнхнийг нууцлалдаг. Гэхдээ одоо нөө аршин мэржил нь бол мэдээж задрахын задарсан. Зүгээр л тэр хүмүүстэй гэр бүлийнхэндээ бас нэг юм гай болчихгүй байхыг л хүсдэг юм билээ. Магадгүй одоо би алдаа гарлаа гэхэж те гэр бүлийнхний манай өөдөөс ингээд бас чичичтэй ингээд бас гомдоох үедээ гэдгээс л сэргийлдэг гэсэн үг байна. За тэгээд хитрхийх нуудаг байсан жоохон нэг юм инээдтэй зүйл болсон. Дүүн хүнтэй суугаад яг найз хүүхэд харилцуулсан гинэ гэр бүлийнхэндээ тэгээд дүүн ч гэсэн ерөөсөө ихчээгээ нээх одоо найз майз охиндоо хүртэл яриаг байсан юм байна. Манай их алдартай жүжигчин сүүе гэж яриаг байсан чинь гинтхэн нөгөө найз сүүг нь авчирсан чинь нөгөө алдартай жүжигчин бүсгүй одоо найз залуух нь ихчгээс сууж идэг. Тэгээ нөгөө бэр уулах хүн ингээд айд сандраач гэдэг юм уу ерөөсөө хоол нь баг хамарлуу нороод амарлуу нороод мэдхгүй тэгээ гарсан гэж. Тэгэл ахалтай. Тэгээ жүжигчин бүсгүй болохоор айл болох тайван байх гэж хичээсэн боловч хин ч гэсэндээ тэгээ одоо ингээд хамт гинт хажууд ингээд алдартай хүн гарч ирэл тэгээ өөрөх нь бас байсан ч хүн байж магадгүй л дээ. Бас чочирдээ шүү дээ. За дараагийн баримт нь дахиад сүвэ гэдэг очтой байсан. Дахиад? Тийм, дахиад. За яа тэгэхээр 2003-аас 2004 оны хооронд цацагдчихсан Merry Go Round хэмээх драма жирэмсэн эмэгтэй дүр өгтээсэн. Тэгээд тэр драма дээр нөгөө жирэмсэн болохоор бас олон төрлийн хоолтмаар санагдсан шүү дээ. Тэгээд соустай дахиад маш амтархнаар идсэн нэ. Үнэхээр бүр үзэл за одоо л хэдүүлээ дахиад захиалж идья гэж бодогдтол идсэн. Ямар сайндаа сүултээ мэдээ болж гарсан юм байна. Яа тэгэхээр энэ драма цацагдчих үед тэр нөгөө дахианы газар дуудлага их ирээд тэгээ сүулдэ тэр нөгөө дахианы газруудын одоо мөнгө санхүү нэмэгдсэн гэсэн орлого ашиг нэмэгдсэн гэсэн үг л дээ. Тэгээ ямар сайндаа хүүе зүэж үжигчин чинь дахиад бүр үнэхээр амтрах гэдэг сүулдэ ингээд бүр ийм хоолын газруудын ашиг орлого нэмэгдсэн байж таа гэж ярьж ирсэн юм байна. За тэгээ одоо ингээд гэрлэхийг хүсэх хэвээр байгаа буюу гэрлэг байгаа. Үгүй тийм үү? Тийм. Ганц би хэвээрээ гал халуун хайраар хайрлсан хоёр л залуу байсан гэж байна. Гэтэ энэ 2009 онд төгсөн ярилцлага байлаа. Одоо л нэмэгдсэн л ахaltaа 2009 оноос хойш тийм. За эхний залуу нь болохоор анхны хайрнайсан дэ түүнтэйгээ дунд сургуулиас сурч байхдаа үнчин хайраар хайрлаж исэн. Тэгээд ахлах сургуульд орохдоо үерхэж ихсэн. За тэгээд хэдийгээр салсан ч гэсэн дараа нь жүжигчин болсныхан дараа анхны хайр нь жүжигчний нөгөө хоум пэйж дээр нь жүжиглэж байгаа ч үнэхээр үзэсгэлэнтэй харагдаж байна. Амжилт төсөё гэсэн ийм сэтгэл үлдээсэн. Тэгээ энийг бол хараад үнэхээр баярлсан. Гэхдээ анхны хайртайгаа дахиж болох холбогдоогүй тийм ариун гэгээнээр сэтгэлдээ үлдэхийг хүссэн. За дараагийн хаан залуугийн тухай нэг тийм дэлгэрэнгүй бол яриаггүй байлаа. Тэгээ энэ жил 45 настай жүжигчин маань ганц би хэвээрээ байгаа. Тэгээ 36 настайдаа гэрлэх талаар нэлээд бодсон. Нэг гэр бүлийнхэн ч гэсэн чамхамдуулж эхэлсэн. Хурдан сууя одоо нас ч болчлоо тийм. За гэвч яг нөгөө суух нас нь одоо ч гэсэн өөрчлөгдсөөр л да. Анхандаа 32 настайдаа сууя гэж бодож байсан бол 32 нас давлаа. За одоо 38 тадаа сууя. За 40 давлаа 41-тэйдээ сууя гэж. Одоо 45 хүрчлээ. Тэгэхээр ямар ч тач гэрлэх бодол нь бол хэвээр байгаа. За энэ антайгаа арай учирч амжаагүй юм шиг байна. Таалагддаг залуугаараа сайхан инээмсэглэлтэй залуу гэж хэлсэн байдаг. Тэгэхээр ийм залуутай суухыг хүсдэг гэсэн байна. Нэрчүүдийн инээмсэглэл хүчтэй хаа шүү тийм ээ. Гоё инээдэг залуу гоё. Тэгэхээр би бол тэгж боддоо шүү. Ямар үнэтэй суугай гэж бодохоор яг ээжтэйгээ яаж харьцаж байгааг нь харчгаад л болох. Ээжийг хүндэлж байгаа хайрлаж байгааг нь харахад эмэгтэйний үл хэр хайрлах вэ гэдэг нь л эндээс харагдчихна. Ээжийг үл тоогоод ч юм уу те нэг тиймэрхүү ойлгомжтой тоо. Тэгээ ер нь гэр бүлтэй ямар байдгаас их шалтгаална шүү дээ. Тийм гэр эцэг ихтэй ямар хуу байдаг гэд ирээдүйд бүтээх гэр бүлийн маань л тойл гэсэн үг ч тийм. За баярлаа. Хамтайсан сонсогчдын түрүүгийн нэвтрүүлэг өндөрлөе. Студид хөтлөгч Ханцаа Ами найруулагчаар ундрахнаар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтраалагчаар таныг сонсож байна. Интернет имлэг, мөн бүтээлч өнөг нийгмийн дэвшилт хүмүүнлэгийн ухааны их сургууль хамтран ажиллалаа. Урагшлуулан амар цаг нэвтрүүлэг хүлээн аван сонсорой. Түр баяртай. Баярлалаа.
баярлалаа.